сайхан үзэгчтэй Игэл телевизийн лайт мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Эхний мэдээ хургий. Библийн дуудлага номын 127-гийн 1-д эзэн гэрийг барьж байгуулна гэсэн байдаг. За энэ нэшлийн дагуу Монголын Христ итгэлт гэр бүлүүдэд гэр бүлийн амьдрал тохиолдох олон асуудлын талаар Австралиас ирсэн Джон Тин пастор ярилцсан байна. За энэ уулзалтанд хөдөө орон нутгаас олон гэр бүлүүд зориж иржээ. 1994 онд Монголд сайн мэдээ тараахаар анхудаа ирж байсан Джон Тин пастор энэ жил 7 дахь удаагаар ирж байгаа маа. За тэрээр Сингапур дагалдагч бэлтгэх сургуульд 30 жил захирлаар ажилласан юм байна. Мөн гэр бүл судлалын чиглэлээр сургалт явуулж байсан туршлагатай хүн юм байна. Энэ сарын ихэр Монголын Христчин гэр бүлүүдэд гэрлэлт болон гэр бүлийн талаарх Библийн үндэс, эзэн доторх гэр бүлийн харилцаа зэрэг сэдвүүдээр хуваалцжээ. За түүнчлэн нөхөр эхнэрийн харилцаа, тэдний хүлээх үүрэг, гэрлэлтийн өсөлтөнд саад болдог хүчин зүйлсийн талаар ярилцсан байна. Би 1995 оноос хойш гэр бүлийн сургалт семинар зохион байгуулж эхэлсэн. Энэ бол миний зохион байгуулж байгаа 6 дахь семинар. Ертөнцийн эзэн ямар гэр бүл гэрлэлтийг хүсдэг вэ гэдгийг Христэд итгэгчдэд ойлгуулж, урамшуулан зоригжуулахыг би зорд юм. Гэр бүлийн амьдрал ертөнцийн эзний өмнө тааламжтай байгаа зогсохгүй үр жимстэй байгаасай гэж би хүсдэг. Ертөнцийн эзэн бол бидний бүтээгч, харин Библи бол бүтээгч эзний мань заавар зөвлөмж юм. Түүнд гэр бүлийг хэрхэн сайн сайхан авч явах талаар бидэнд зааж зөвлөсөн байгаа. Эхнэрийнхээ хамт Монгол улсад сургалт зохион байгуулж байгаадаа их баяртай байна. Энэ удаагийн семинарт Улаанбаатар хот үдэггүй хөдөө орон нутгаас олон гэр бүл зориулсан ирсэн байлаа. Би Хөсгөл аймагт ирсэн. Тэгээ намайг Утсайхан гэдэг. Тэгээ миний хэрэг болохоор Шин Цэцэг гэдэг. Тэгээ би тэр гэр бүл болоод 2 жил болж байгаа. Тэгээ энэ семинараас бас саяны багшийн заасныудаас нэлээ олон зүйлийг мэдсэн сурч байна. Тэгээ гайхалтай семинар болж байна. Эхлээд бурхан төвтэй гэр бүл ахсан юм байна. Тэгээд эхнэр нөхөр хоёрын харилцаа аягүй чухал юм байна гэдгийг ойлгосон. Аав ээж үр хүүхэд гэдгээс илүү те би биендээ хоорондоо харилцаа нь аягүй чухал юм байна гэж ойлгож байна. Тэр үед бол Христийг хүлээж авсан хойно гэр бүл болсон. Тэгээд бидний хувьд бол гэр бүлийн үнц юм болохоор яг эзэн төвтэй харилцаа тэгээд бид бие ойлгох бас би хүнлэх хайрлах тэгээд бас үр хүүхэдтэй болох тэгээд мэдээж эзэн дотор бас өөрсдөө гэр бүлийг авч явах тэр бол үнэхээр үнцэнтэй зүйлээ. Есүс Христ итгэдэг хүүхдүүд бүгдээрээ шин хосууд болж байгаа те. Тэгээд эзний дотор бүгдээрээ гоё зөв үерхээсээ те. Тэрч урайл та. Эзнийг хүлээж авснаар одоо Монгол улсын иргэн тэгээд залуу хосууд маань тэг гайхалтай өрөөлөг авна те. Тэгээд эзний доторх зөв үерхэл зөв гэрлэлт гэж юу яд гэмэ гэдэг энэ семинараарч маш их юм ойлгож авна гэж шилмээр байна. Дашрын мэдээлэхэд Джон Тин пастрын хувьд гэр бүл болоод 41 жил болж байгаа бөгөөд Монголд байх үеэр гэрлэлтийнх нь ой болсон байна. За энэхүү тэмдэглэлт өдрийг гэргийтэйгээ мөн семинарт ирсэн гэр бүлүүдтэй хамт өнгөрүүлсэн нь сайхан үйл явдал болсон байна. Мөн Австралиас ирсэн Джон Тин пастор гэр бүлүүдэд сургалт явуулаад зогсохгүй Христэд итгэдэг ганц бие залуучуудтай илэн талангуй ярилцсан байна. Залуу сарилсан энэхүү уулзалтанд 300 орчим хүн ирсэн байлаа. Ганц бие амьдрал болон үерхэл нөхөрлийн семинарт Библийн зарчмын дагуу хариултөгч илэн талангуй ярилцжээ. Эрэгтэй эмэгтэй хүмүүс хоорондоо үерхэж нөхөрлөхөд тулгардаг асуудал, мөн бие биенийгээ хэрхэн ойлгохлаар хуваалцсан бол одоо ганц бие байгаа залууст үнтэй сургамж өгсөн байна. Энэ нь надад тохирох найз, ирээдүйн хань минь хэн билээ гэдгийг хэрхэн олох талаар байсан нь ирсэн залууст хайсан асуултынх нь хариу болсон гэж байлаа. За өнөөдөр ингээд Христэд итгэж олон сайхан залуучуудад манай Джон Тин өвч өөрхөр нөхөр болон ганц амьдралын талаар маш олон зүйлийг зааж өглөө. Тэгээд залуу хүмүүсийн амьдралд маш хөв нэмэр орсон сайхан цоглон болсон гэж итгэж байна. Тэгээд бодож байгаа олон олон асуултанда хариулт тавлаа. Тэгээгөө гойлаа. Бид чинь залуучуудын тулгардаг асуудлуудаас ер нь олон зүйлийг сонссон. Гэтэ өөрөө юмдаа хэрэгжүүлэх гэж бодож байгаа. Түмч болгонтэй их өвдөлттэй явж байгаа. Бурхнаас их илүү олон зүйлс бол суралцдаг та. Тэгээд их олон юм ойлгож авлаа. Тэгээд үнэхээр тэгээд Христ дотор, Бурхан дотороос ариун гэр бүлийг яа үерхэл нөхрөлийг бас хамгийн сайн сайхнаар тэр байгуулахыг ойлгож авлаа. Тэгээд үнэхээр Бурхан бас бидэнд тэр гайхамшигтай гэр бүл байгуулах тэр маш их тий сайн зүйлсийг бэлддэм байна гэдэг бас ойлгож авлаа. Ямар ч хэсэн ирээдүйн ханаа тий яг яа зүс тэгээ ямар үерхэл ямар байх хэвээр зөв үерхэл гэж юм. Жагсаалт хэрэгтэй юм байна гэдэг ойлгосон. Тэгээд ямар ч сан бурхныг хараад явж байхад бол бурхан бэлдсэн байх юм байна.
Жон Тим Пастер бол Сингапур болон Австрал залуучуудтай олон жил ажилласан туршлагатай хүн байна. Тиймээс залуучуудад ихэвчлэн тохиолдох асуудлын талаар өөрөө асуулт гаргаж харуулж ирсэн юм а. Харин манай залуусч мөн асуухыг хүссэн зүйлсээ асууж илэн талангу ярилцжээ. Цаг баг асуулт их байсан болохоор бүгдийг нутг руугаа авч яваад чин сэтгэлээсээ хариулан сайтан дээрээ тавхарсан юм а. Мөн залуу насан тулгардаг асуудлын талаар жагсаалт гаргаж түүний дагуу зөвлөгөө өгсөн юм. Хөтөлбөртэй хамтаагаа та бүхэнд баярлалаа. Дараагийн мэдээг үргэлжлүүлэн хүргье. Монголын хорх байгууллагуудын нөхөрлөл олон улсын байгууллага Инх тайван 100 мод зэрэг чуулган за мөн дэлхийн зөн олон улсын байгууллагуудтай хамтран Байнгын хорх ангид ял эдлж байгаа хоригдлуудад өвлийн хувцс өгсөн байна. Дээр дурдсан хамт олны зүгээс мантад хүмүүжж байгаа хүмүүст өвлийн дулаан күртэг 500 гаруй гутал ахуй ариун цэврийн хэрэгслийг өгч байгаа юм байна. За үүнийг Монголын хорх байгууллагуудын нөхөрлөл олон улсын байгууллагын орон нутгийн ажилчид хүргэх юм байна. Монголын хорх байгууллагын нөхөрлөл дэлхийн зөн тэгээ Инх тайван цуглаан цай цуглаан тэгээ төв аймгийн 100 мод цуглаан нот хамтраад өнөөдөр яг майнт 425 дахь ангид нэр ингээд сайн санааны тусламж ингээд ийм хөтөлбөрээр дагав ингээд одоо пүүс дулаан күртгийг ингээд өнөөдөр дамжуулж өгч гээ наа. Тэгээд ингээд дамжуулснараа яг тэр хүмүүсийн бас тэр тав тухтай байдал тэндээс туслах тий. Хоёрдугаарт бас яг тэр газраас хурдан гараад бас нийгэмдээ бас төлөсөн тийм эрх хүмүүс болохын төлөө бид нар бас энэ тусламжийг ингээд хөргөж байгаа. Түүний хэлж байгаагаар энэ нь нэг удаагийн тусламж болов цаашид хүмүүжж байгаа хүмүүс суллагдана. Тэр үед албан байгууллага болон хамт олон гадуурхах биш хүлээн авах нийгэмшүүлэх тал дээр хамтран ажиллахыг уриалж байсан. За мөн хориглуудын ар гэрийнхэн сэтгэл санаа болон ахуй амьдрал дээшлүүлэх сургалт явуулах бодолтой байгаагаа хэлж байсан юм. Тэгээ хамгийн гол нь зүгээр бид нар ингэ гутас гутал гэдэг энэ тусламжийнхэн талаас нь биш ер нь жоохон оюуныхын талаас нь тий гараад нийгэмдээ төлөвсөн тийм хүмүүс болохын төлөө цаашид одоо юу хийж болох вэ тэр бүхнийг одоо ирж хайж гин гэвч одоо энэ бол яг бид бүхний хийх зүйл биш тий яг ингээд нийгэм ингээд хамтаараа зохицоороо ингэж хийх юм бол энд одоо их тэгээ бас сургалт явуулах тийм байр байдлаас нь туслах юм бол тий маш олон хүмүүс бас ажил амьдралтай болж тэгээ тэнчэнээс ингээд мэрэгжил эзэмшээ сайн эзэмсэн хүмүүсийг чсэн пүүс кампанууд аваад ажиллах боломжтой тий одоо тэгээ хорхоос маш олон хүмүүс ингээд сулагдаад гардаг ч гэсэн тэд нэг одоо нийгэм шиг тийм байдал дээр маш тотмог байгаа хүлээж авах ч гэсэн хэцүү байгаа тийм учраас бас пүүс компаниуд нэг хоёр хүнийг нэг хоёр сар ингээд бас яг хамт олонныхон дунд ингээд хүмүүжүүлээ тгээ гаргадаг байх юм бол тийм бас гэм төргийн тоо маш их буурч тийм бас одоо бас ядуурлж гэсэн буурах тийм боломжтой тийм сайт мэдээллийн хөтөлбөрийн дотоод мэдээ үргэлжилж байна дараагийн мэдээ хүргэе. Манай телевизийн өнөөдөр продакшны дэмжлэгтэй зохиосон хорхын ажилтан албан хаагчдын нөхөрлөг тэмцээн амжилттай болсны хариу ирсэн байна. За манай хамт олон сэтгэлийн бэлэг илгээснэг Монголын хорх байгууллагуудын нөхөрлөл олон улсын байгууллагын сайн дурын ажилтан Батбаатар дамжуулсан юм. Тэгээд нэг Eagle телевизээс нэг манти хорхын нэг албан хаагч нар тэргээ хамтарсан нэг волейболын тэмцээн явуулсан. Бас нөгөө 7 сард нэг спортикадын тэмцээн дээр бас нөгөө бас Eagle телевизээс тусалсан тэр тусламжийн одоо нэг хариу бэлэг одоо тэгээд хоригдлоодаас ч гэсэн бас тий сайн санааны одоо санааг илэрхийлсэн тийм жижигхэн тийм бэлгийг ингээд бас Eagle телевизээс нь төрүүлсэн байгаа. Дамаа тэр нөгөө нэг ноён нуруу гэдэг эрчүүдийн ноён нуруу гэдэг нэвтрүүлгийн хувьд ч гэсэн тий эрх үе яг гэрхэн нөгөө гэр орно яаж өдөртөх вэ гэдэг тэр дэж маш сайн тийм үлгэр жишээ тийм зүйлүүд байгаа тий залуучууд ер нь мөнгө төгрөггүйгээр хэрхэн бас нийгэмдээ үйлчлэж болох уу гэх тийм олон тийм нэвтрүүлгүүд байгаа учраас хэрвээ тэнд гардаг бол маш олон хүний амьдралыг өөрчлөх боломжтой гэж бодож байгаа тий. Өнөөдөр продакшны зүгээс ч бусдад урам хайрлсан ухаарал бэлэглэх олон сайхан нэвтрүүлгүүд бэлтгэн гаргаж үзэгч төмөндөө хүргэх болно. Монгол ДМН байгууллагын 6 дахь удаагийн уулзалт болсон байна. За энэхүү цогцолролтод дэлхийд даяар тархан суурьшсан монголчуудад ертөнцийн эзний сайн мэдэг тарах үсэлтэд олон христэд итгэгчид иржээ. Монгол ДМН байгууллага энэ удаа 6 дахь цогцолролтоо хийсэн байна. Дэлхийд тархан суурьшсан монголчуудад их эзний сайн мэдэг хүргэх зорилготой уулзалтанд илгээгдсэн болон тэдний төлөө ажиллах сэтгэлтэй байгаа итгэгчид цугласан байна. Одоо тархсан монголчуудад хүрч эзний хаанчлалыг өргөжүүлье гэсэн үнэхээр эзнээс тэр тархсан монголчуудын төлөө үйлчлэх зүрх сэтгэлтэй чуулган болоод хувхан бүх итгэгчдэд тандаад Магдалины баг бас манай ДМН-ийн Магдалины баг үйлчлж байгаа. Тэгээд үнэхээр тэнд очих юм бол та бүхэн эзэнтэй уулзсан. Үнэхээр эзний дотор бас сэргэлт үнэхээр шинэрч хүчийг авах болно. Мөн зүрхт үзүүлснээр ДМН байгууллага зорилгынхаа хүрээнд олон улс үндэстэнд хүрч байгаа юм байна. Тэгээд Монгол ДМН байгууллага бол даяар монголчуудад буюу тархсан монголчуудад хүрж эзний хаанчлалыг сайн мэдээ тунхлах гэж. Тэр монгол чуулганы алсын хараач гэсэн бас даяар монгол христийн дагалдагч болж бүх үндэстэнд хаанчлалыг сайн мэдээ тунхлах гэж байна. Тэгэхээр үүндээ бидний бас зорилго бол яг энэ хараатай нийцэж байгаа. Тэгэд ДМН байгууллага анх Солонгост байгуулагдсан. Солонгост ажиллаж үйлчлж амьдарч байсан тэр монголчуудад бас үйлчлснээр эхэлсэн байгаа.
Тэгээд тэнцэнээс дараа нь Монголд ирээд Монгол дэмэн байгуулагдсан. Мөн өвөр Монгол дэмэн байгуулсан ба бас албар нэгдсэн тэнцээ. Тэгээд цаашлах юм бол Америк руу явж тэнцээ бас тарсан Монголын сайн мэдээгээр үйлчилж ирсэн. Мөн Турк руу явсан. Тэнд бас нэгэн илгээлт хийсэн бас байгаа. Тэгээд дараа нь Англи руу явсан байгаа. Тэгээд ер нь бол иймэрхүү байдлаар ингээд дагс монголчууд хүрсэн байна. Андаа цааштай бол ер нь Япон, Герман, Унгар, Чех, Орос гэсэн улсууд руу явах алсын хараатай бүгд бас тийшээ очиж хаанчлалын сайн мэдээг дагс монголчуудад хүргэе гэсэн зорилго хараатай бас залбирч үйлчлэх үйлчж байгаа.